За сайн байна уу? За энэ удагийн хичээлээр хэлүүлээ Duolingo Chinese-ийн occupation буюу за мэрэгжлийн холбоотой. За энэ бүлгийг үзэн. За нийтдээ бол 3 дасгалаас бүрддэг юм байна. За үнийг эхлүүлье. За тэгэхээр өмнөх дасгалууд дээр бол би нэг системийнхаа аудиог нэгээгүү. За баг өөрөө яриад явж байгаа юм шиг тэгсэн мэлээ. За энэ дээр бол нийцсэн болохоор хайрцан гайгүй байх хаа. За control space дарах юм бол аудиого дахиж сонсно. Ши. Шэн. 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 Гэт инглэхтэй хэлж гин. За тэгэхээр 3 нэм шиг байна. За. Хэ. Хэн. Хэн. Мин. Мин. Ши. Ши. За дөрөвдөн. Ше. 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 За би нэг бол шүвэ гэж сонсож байсан да энэ чи. Ше. Ше гэж байгаа юм шиг ше гэж сонсож байна. За тэгэхээр энэ баах. Энэ угаасаа мөн. Та. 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 За хоёр тон. Ни. Ни. Чи гэсэн үг. Ман. Ман. Олоола. Олон тооны үсгдэг оо үг гэх юм. Та. Та. За хи ши я тэр ихтэй эсвэл тэр эмхтэй гэсэн утгатай. За студент. Ча. Ча. Цай. Шуэй. Шуэй. Ус. Шуэшэн. Шуэшэн. Оюутан. Сурагч. Та бу гао шин. Та бу гао шин. Гао. Гао. Шин. Шин. Гао. Гао. Гэдгийн. Та. Та. He is. Бу. Гао. Гао. Шин. Одоо энэ тагийнх нь урталтайгаа энэ нэг зураас нь болохоор эрэгтэй гэх судхыг зааж байгаа. Тэгээ бос удахгүй эмэгтэй гэдэг нэг юм тавиад байгаа хоорондоос адилхан уншдаг. За энийг keyboard-о хэрглэхээр болох чинь. Яг л бас хятадаар шивж сурах гэсэн болохоор одоо энийг энэ угаасаа англиар бичих юм ба шүү дээ. За англиар хятадтайгаа бол хятадаар одоо шивж сурах гэдэг бол тэрүүгээр бичиж байгаа. За he is not happy. За. Шүэ. Шүэ. Син. Син. Хуа. Шүэ. Хуа. Ли. Та ши шүэшэн. Ни на. За энэ нь. Иксиг бол иш үсгээр уншиж байгаа. Та ши шүэшэн. Ни на. Гинэ. Та ши шүэшэн. Гэдэг чинь. Тэр эрэхтэй бол. He is a student. What about you? За, харин чи ямар юу вэ гэж асууж байна. Син. За, шин. Шэ. Син. Шин. Айн аугсан дэ. Ва шин. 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 За, энийг юу гэдэг нь мартчих. Шин. За, энэ бол энэ ийг бас одоо өөшөг уншаад байгаа. Тэгэхээр энэ шин шүэ шин гэдэг нь одоо шүэ юм байна. Дөрөвдөгн зүг байна. За энэ хө шүэ шин хө ши шин та 我是学生, 你呢? 他 我是学生, 你呢? 자, 되게 인도 I am a student. What about you? Get us a chance. Be able to eat and chi. Sheng. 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 Ta. Sheng. She. Ta. Zaino, did it take soak? She. She. Za. Ши зэн бол англиар to be буюу is are what was where гэдэг үг гэдэг нь нийлдэт хэлж байгаа. Хэ 我不是学生. Хэ зэн бол уух гэсэн үг байна. 我不是学生. За тэгэхээр одоо оюутан байхаа болчлоо. Тэгэхээр I am not бу тавьчихаар бу тавьчихаараа одоо эсрэг утгатай болчихоо. I am not a
student. Та бүш ш ш. Артикла заавал бичих хэрэгтэй. За тэгэхээр I'm not a student. Та бүш ш ш. За тэгэхээр одоо ингээд энэ дээр хятадаа сонгоод та гэхээр одоо 1 2 дээр байгаа энэ хоёр нь бол одоо энэ эрэгтэй буюу хий эсвэл ит гэсэн үг. А энэ та гэдэг одоо нөгөө эмэгтэй гэж хэлж байгаа. За тэгэхээр хэвэл зөвхөн эрэгтэй гэж үтсэн болохоор энэ бах. За ингээд хятад хэлний англи сонгочхоор энэ юугаа control space-ийг сонсож болохгүй юм байна лээ. Тэгэхээр заавал энэ дээр дарна. Та бүш ингээд ингээд та бүш шүэ шэн. За тэгээ нэгийн дан дээр дарна. Та хин ванг. Та бүш шүэ шэн. Дорн. He is not a student. Гэж байна. Та хин ванг. Та ши ванг. А. Та хин ванг. Та шин ванг юм байна. Тэгэхээр а та ши гэх юм бол тэр бол ванг болно. Та шин ванг гэхээр а нэг last name буюу овгоо хэлж байгаа. Түүний овг нь ванг гинэ. Тэгэхээр а his last name is Wang. Oh. 他叫什么? He's good. You know, you got a possessive noun. What's the? 他叫什么? What is his name? 他不是学生. What is his name? 他不是学生. He is not a student. 不要提了. 유튼 하신 왕 he is not a student 다신 왕 자, 또 энэ дээр хэдүүлээ алдаагаа засч чинь. За тэгэхээр he is last name is Wang. За зөв боллоо. За ингээд 10xp авлаа. Өнөөдрийн хоо өдрийн зорилгыг биелүүлсэн. За нэг удаа алдсан болохоор 4xp авч байна. За тэгээ 5 лингот авч байна. 6 өдөр дараалаад хийлээ. За no thanks гэд. За энийг нь идэвхжүүлэхгүйгээр. За одоо 2 дугаар лесэн л өнөөрэй. Мен. А энэ дээр тахаар ингээд сонсогдохгүй. За тэгэхээр энэ мэн гэхээр энэ та мэн. Тэгэхээр энэ байна. Ма. За энэ дээр тахаар ман. Ман, ма. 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 За тэгээд энэ дөрөн хөгөөс хад ингээд хөггүй нэг байдаг. Энэ хөггүй нь болохоор айгүй богинохан болоод байгаа. За. На. Ма. Хэ. Одоо чинь хэ. Гэдэг нөгөө нэг дугаар өгтөө болохоор ингээд хамаагүй урт сонсогдож байгаа. Тяо. Тяо. Ма. За маань энэ байна. Та гэж заад энэ болохоор түрүүний эмэгтэй та буюу ши гэсэн утгатай одоо ханд маань энд гарч ирж байна. Энд дээр хэлээ. Sound is make та гурав тань байна. Woman хө шүй. Гэхдээ woman гэдэг өмнө нь во гэдэг нь би гэдэг одоо дан утгатай байсан бол тэ одоо вогийн одоо доор байгаа тэр ганц баган дээр хамгийн доод талын гурван нүлийн нэг үндсэн утга гэсэн үг. За дээр байгаа нь болохоор энэ хоёр нийлээд болж байгааг харуулж байгаа. За тэгэхээр нийлэхээрээ v ганцаараа бол i. Тэгэхээр энэ мөн нь бол одоо ингэ олон тоо болгож байна гэсэн үг. За тэгэхээр v drink water шүү гэдэг нь болохоор ус. We drink water. За мөн дэпэр та ингээд одоо энэ мөн гэдэг одоо ханцны дуудлагаараа юм байна. Дуудл шин мэн мэн та мэн гэдэг нь гомн мэн шин гэдэг нь овг та хөр та хий тэ. Тэгэхэд энийг сонгоод окей та хөөча би энэ англиар өчөх хэвээр та. Тэгэхээр та гэдэг одоо энэ ч байгаа та нь бол эмэгтэй та болохоор she хө гэдэг нь drink тэгээд хий шиг эс аваад та гао she drinks tea. Та мэн хин гао шин буюу та мэн гэхэр чинь одоо энэ нөгөө хий шиг тэр мэн залгах юм бол ерөнхийдөө эрэгтэй олон хүн эмэгтэй олон хүн гэсэн утгатай. Тэгээд энэ англиар бол
they болдог. Тийм they болно. They are happy. Хин гав шиг үнэхээр аз жаргалтай. Та ши шин за та гэдэг дуудлага харуулж байгаа ханц. Та ши шин мен та бүхэн ч удаа энэ дасгалаа хийж байгаа олон удаа сонсоод дагаад хэлээд бас яваарай. Ниренши та ма? Ниренши та ма? За ринши гэдэг нь no. Эсвэл recognize гэсэн утгатай. За тэгэхээр ниренши гэхээр you know. Айн асуух хөлбөр болж байгаа болохоор одоо хэлвэл энэ чи do you know та гэдэг нь болохоор урталтаа нэг юм эмэгтэй ханцтай байгаа болохоор эмэгтэй хүний гэлтгсэн ханцтай болохоор do you know her хэмээн. За. Нимэн бу чи фан ма? За 10 дарааллаад амжилттай хэлээ. Хэцүү сурч байна гэж. Нимэн, нимэн. Фан. Бу чи фан ма? Фан. Фан гэдэг нь болохоор доороо food, rice, meal гэсэн утгатай. За тэгвэл do you. За do you гэх юм бол эсвэл don't you. За аль нь ч байсан ер нь дижитал утгатай болохоор яах л ахал та аль нь болох байх гэж байна. Гэхдээ хэдүүлээ do you гэдээ туршаад үзээ. Дараа нь do you чи гэдэг нь болохоор eat. Do you eat meal? Are you not eating? Гэж. Ингэж юм утгатай. Are you not eating буюу чи идэж байгаа мó гэсэн утгатай асуулт юм. 你们不吃饭吗? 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 饭. 他. 你们不吃饭吗? 们. 그치, 자. 마. 他. 他. 们. 마. 生. 他. 아니, 밑에. 你们吃鱼吗? 生. 鱼. 자. 你们吃鱼吗? За тэгэхээр нимэн гэхээр бас тэгэхээр олон тоон дээр болно юу бол хэвээрээ тэгэхээр юу л болно чи гэдэг үг бол тэгээ юу эсвэл you guys гэж you all гэж бас бичиж болох юм байна. You асуух хэлбэр болохоор do you eat fish? Ма. За зөв боллоо. За та ма. Ма энэ вэ? Ши. Мен энэ вэ? Та. Шэн. 我们是学生。他在。我们是学生。 Here we are. We are 我们是 무슨 学生 같은 건 we are. 你认识他吗? Students. 你认识他吗? 자, 옛날 붙인 게 你认识 та одоо энэ тохиолдолд та нада аль нь гэдэг нь мэддэхгүй болохоор угаас аль нь ч хамаагүй ингээд таамаа гэсэн асуулт энд үүтэй. Do you know her? Би энэ чугаас нөгөө эмэгтэй тагаар бичсэн болохоор ингэж хэлсэн. Мичүү байна. Магадгүй эрэгтэй тагаар бичсэн бол do you know him гэж гарч ирэх байхаа. Мичүү фан ма? Мичүү фан ма? За дээр нь а одоо энэ ч нэг төрөний бидний алдсан. За бидний одоо миний алдсан үг байна. За are you eating а биш хотлайн. Ни чи фан ма. Зин зүгээр do you чи гэдэг нь идэх гэсэн үг. Do you eat фан? Фан. Meals. 我们不吃鱼. Фан. 吃鱼. 我们不吃 ü гэхээр woman гэхээр we а бүчи гэхээр иддэггүй болно. Тамаа ши шээшэн ма? Fish болох нэ. Тамаа ши шээшэн ма? За энэ асуух хөлбөр байна. За эхлээд асуух хөлбөр үгүй юу гэдэгээ тодохгүй олохгүй бол бас. Тамаа ши шээшэн ма? Болж байна. Хэрэв анзаарахгүй шууд энтер дарчих юм бол тамаа ши шээшэн ма? Тамаа 是学生吗?
Tamen, are they? Aha, tid nar mun u. Are they students? 你们不吃饭吗? Гэд за ингэж асуух юм байна. Тэд нар оюутнууд мөн үү? 你们不吃饭吗? А энэ төрөний яг нэг Are you eating fun? Are you eating meal? 你们不吃饭吗? Are you not eating? Are you not eating? 김엔. Are you not eating? 你们不吃饭吗? 단어 하나 듣고 뭐 듣지 않아요? 이거 뭔가 다른 팀으로 어떻게 하시면? 자, 자샤. 허이랄 좀 더 고런 XP 보너스 답라. 자, 고르도록 하겠습니다. 치, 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 치. 자, 고르도록 하겠습니다. 라, 고르도록 하겠습니다. 라, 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 라. 자, 일리를 했어. 시, 고르도록 하겠습니다. 라, 라. 시, 리. 老 生, 아니, 어, 老 리 生 이 老 자이는 이 네 이 자 되게 할 때 아주 쓰고 차 이노 이성 老师 차차 이성 임침시관 老师 teacher 유 자 teacher 니는 면 거면 이 유 만 유 친 자가스 이 이 믿고 면 어떤 더 어떻게 이성 이 자이는 자 doctor 이성 他们很高兴 이성 쉬신 기간 보다 유튼 이성 기간 보다 doctor 이면 他们很高兴 자 他们 그래 자 they are happy 他们 자, 주변 니 시 타 멘 시 타 자 시 주위에 타 자, 이렇게 다 이 시 니 그룹 이 자, 니 그룹 이면 멘 흑고 타 시 이성마 라오 자 타 시 이성마 네. 아, 앵글 어쩌겠다. 타 гэдэг нь эрэгтэй гэр байна. Тэгэхээр he is 아, энэ ч асуу хөлбөр юм гэр чинь. 아, does he? 이스 히 гэхүлөө. 아, энэ төлөв байдал асууж байгаа болохоор is he гэх нь зүг байгаа. Is he he is a doctor гэж тэ, тэгэхээр is he a doctor? И гэж асуух юм байна. За. Ши. За, дараагийн анзаар энэ нь. Ши. За, вау. Ши. Ши гэдэг нэг төрөг үг ингээд юм зурастай байна. Сая азар дарчлаа. Шэн. Ши. За, энэ ингээд энэ. Лао. Та ши лао ши. Лао. 他是老师. 他们是医生. He is a teacher. 他们是医生. 자, 앵글로 붙이네. 医生 гэдэг нь эмч болчиход байгаа. 타 아니 지지개 이끌어올고 бол бас ингэ англиг гарчихад. 他们是 이 他们不是老师. 他们是医生. 자, 저볼 Tamen Bushi Lao Shi. They are not Tidner Imch Bish. Wolverine, they are not Imch doctors. Tamen Bushi Lao Shi. They are not doctors. Oh, Lao Shi. Tamen Buchi Yu. Bakshi, Tidner, they are not teachers. Tamen Buchi Yu. Kir, they Buchi. Don't eat. They don't eat. 他是医生. Fish. Тэд загас иддэггүй. 他是医生. 자, 또 임эгтэй та болохоор бид англиар өчгсөн. She is 医生. 他是老师吗? She is.
doctor. 다시 라오시 마? 그 이 아 이시 他是老师吗? 라오시 teacher, 라오시 teacher. 오케이. 他是老师吗? 다시 라오시 마? 你是老师吗? 자. 자, 니시 라오시 마? Are you? You are teacher 이렇게 주식 때 있으면 다 아스팔트는 Are you a teacher? 你是老师吗? Are you a teacher? 你是老师吗? 자, 좁은 是 老师 老师긴 시 他们不是老师 치기 있잖아 음식 선수다 다음은 무시 라오시 they are not 라오시 라오시 teachers 비 이션 이션 김벌 임치 라오시 기울 teacher 자 이게 중국의 occupation 뭐 어떤 미국일 때 알바다 보드스티온 거론다 스타 하루인데 니가 다섯 보너스 돈 XP 자, 1-р лейблийг авлаа. За, одоо ингэ. Доош 1-р байх гэж. А, энэ чи тест өгөх гэсэн юм байна. За, энэ тестийг нь тусад нь ондоо бичлэгэн дээр үзүүлье.